За хүн өөрөө ярьдаг хүнтэй яаж харьцах вэ? Харьцаж байгаа хүн чинь яриандаа таныг оруулахгүйгээр зөвхөн өөрийнхөө үгийг хэлээл эхлвэл энэ ярилцлага биш, монолог болж хувирна. Та мэдээж ангаагаал хараа суух гэж ирэвэл байлгүй дээ. Тэм учраас оролцоог хүсвэл энэ аргуудыг ашиглаад үзээрэй. Нэгдүгээрт яриаг нь таслах. Зарим тохиолдолд хүний яриаг таслах шаардлага гардаг. Хэрвээ хүн таны цагийг үнэлэхгүй бол та цагаа хамгаалах ёстой. Ингээд бол зүгээр л нэрийг нь дуудахад хангалттай. Нэр үргэлж ажилдаг. Жишээ нь Рус хэрэг үр дүн байхгүй бол арай жоохон өндөр дугаар Руса гэд дуудчих хэрэгтэй. Ингүүл таны анхаарлыг бүр аавна. Хоёрдугаар өөрчлөлмөр байвал шууд үйлдэл рүү чиглэл. Яриаг нь зогсоосныхаа дараа хэлснийг нь товч дүгнээд бусад хүмүүс рүү дамжуулчих өрөөнд байгаа. Жишээ нь тань төсвийн хасалт таалагдаагүй гэж ойлголоо. Бата та юу гэж бодож байна? Ингүүл нэг хүний яриа бусад хүмүүс рүү дамжаад харилцан ярилцлага болж эхэлдэг. Тэнцвэртэй ч болно. Гуравдугаар цагийн хязгаар гэж нэг зүйл байна. Хэрвээ харилцаж байгаа хүн чинь яриагаа давамгаалал ингээд үргэлжлүүлээл яриад ивэл тодорхой цаг тавиадаг. Жишээ нь Руса надад нэг 5 минут л дараа нь би энэ ажлаа дуусгах хэрэгтэй юм. Өгсөн хугацаагаа хатуу баримтлаад яриагаа тэнцвэртэй болгоорой. Ингэж чадвал ярилцлагыг өөртөө барьдаг хүнтэй үр дүнтэй хүндэтгэлтэйгээр харьцаж